хамаг явдлыг хоёрхан чавцаар ярьдаг хосгүй нэгэн хөгжмийн зэмсэг. Хялгасыг хялгасаар хөрөөдөгч хөгжим энэ дэлхийд ганцхан бий. Тэр нь морин хуур. Үндэсний онцлогийг харуулсан уламжлалт аялгуунуудыг тоглохоос гадна уртын дууны хамсрал хөгжмийн чуулга найрал хөгжмөд голлох хөгжим болгож бүр дэлхийн сууд хөгжмийн зохиолчдын сонгодог урлагийн гайхалтай бүтээлүүдийг ч тоглож байна. Мөн морь хоёрын харилцаа зөвхөн монгол хүн л ойлгох үгээр хэлшгүй тэр сэтгэлгээнээс морин хуур үүссэн гэдэг. Харин хөгжим судлаачдын үзэж байгаагаар морин хуур нь их хэл гэсэн утгатай ихэл хөгжмөс гаралтай бөгөөд сүүлд морин толгой дүрслэн урлаж морин хуур хөгжим үүссэн байна. Морин хуурыг анхлан нутаг нутгийн онцлогоос хамаарч ширэн цартай морин болон хун, арслан, матар толгойтойгоор урлаж байсан байна. Монголын эзэнт гүрнийг байгуулсан Чингис хааны үед төрийн яслал хүндэтгэл найр цингэнийг морин хуур хөгжмөөр нээн иглүүлдэг байсан түүхтэй. Зөвхөн Монголын ард түмний дунд хөгжиж ирсэн морин хуур хөгжим 20-р зуунд орчин үеийн тайцны урлаг болон дэвшсэн юм. Инснээр морин хуурыг өрнийн тоо нотод шилжүүлж мэрэгчлийн сургалтыг ч эхлүүлжээ. Манайх урчид 20-р зууны 30-аад оноос эхлэн дэлхийн олон газар орноор аялан цагаагарын янз бүрийн бүс нутагт тоглох холсноор ширэн цар нь хит талуунд их агшиж дуун шингэрэх чихтэй газар ширэн сунаж дуу гаргах боломжгүй болдог байжээ. Иймээс морин хуурыг шинчлэх арга замыг хайж эхэлсэн байна. Ингээд 1962 онд Монголын соёлын яамны урилгаар Орсын хийлийн төрлийн хөгжим урлаач Денис Яровоиг урж уламжлалт хөгжмийн зэмсэг болох морин хуурын ширэн царыг модон цар болгож өнөө үед хэрэглэж байгаа мэрэгжлийн морин хуурыг бүтээлгэсэн байна. Морин хуурын нэг онцлог нь хатаасаар тогтоосон эд анги нэгч байхгүй бөгөөд ямар нэгэн металл төмөрлийн зүйл ордгүй цөөхөн хөгжмийн зэмсгийн нэг юм. Морин хуур хөгжим бол иш, цар, нум гэсэн гурван хэсгээс бүтэх нэгэн цогц бөгөөд ишний дээд талд морины толгойн сэлбэр, хөглөгч чих, цар буюу долгион дамжуулан дуу гаргагч хайрцаг, ишний дээд талаас царны доод хэсэг хүртэл үргэлжлэх чавхтас буюу хялгас, иш, царнаас хялгасыг хүндирүүлэгч доод, дээд тэвх буюу маарнууд, чавхтасыг хөрөөдөгч нумаас бүрдэнэ. Морин хуурыг хэрхэн хийдэг вэ? Морин хуур урлах ажил мод сонголтоос эхэлнэ. Морин хуур болох модыг хид хідэн шалгуураар сонгоно. Уулын бэлийн тэр тусмаа нар баг тусах сүүдэр талаас шигүү ширхэгтэй залуу мод сонгодог байна. Хуур хийхэд хамгийн тохиромжтой модонд хус, нарс, гацуур орно. Морин хуур хөгжмийг урлахад том, дунд, жижиг хэмжээтэй жирийн мужааны харуулуудаас эхлээд сэлбэрийн зарим нэгэн багчнууд эсвэл өөр хаанч харах боломжгүй зөвхөн морин хуур урлахад зориулан урлаач өөрөө хийсэн нарийн хийц ажиллагаатай тусгай багчнуудыг ашиглана. Хурууны нэг үйний чиний багч хүртэл байгаа шүү. Маш нэрийн гормийн дагуу зөв хатаасан модоор хамгийн түрүүнд морин хуурын толгойн хэсгийг хийнэ. Сонгосон модондоо зурж хайчилж бэлдсэн үлгэрээр
Үүний дараа ишийн хийх бөгөөд хуур тоглох хүнийхээ онцлог тохируулан өргөн нарийн урт богино мөн хэдий хэмжээний налуу байхыг тооцоолон хийдэг байна. Барин хурыг хөглөгч болох чих хих нүх гаргаж байна. Харин ишний дээд хэсгийн ард байрлах энэ нүхээр морин хуур бэлэн болсны дараа чавхцаа татах юм. Одоо туулын арснаас гаргаж авсан цавуг 15 минутын турш 100 градуст тогтмол байлгаж бэлэн болгоно. Ингээд ишний нүрэн хэсгийг сайтар халааж байж дахин нэгэн нүүр модыг нааж өгнө. Мэргэжлийн хүмүүс бол үүнийг грип наах гин. Морин хурын чавхтас маш их хүчээр татаж байдаг болохоор иш модыг хэлбэрийн алдхаас хамгаалах зорилгоор энхүү нэгтаршил сайтай бат бөх хатуу модыг зориуд надаг байна. Ингээд олон жилийн эдлэгээ даахаар бат бөх болгохын тулд цавуудсан хэсгүүдээ сайтар бэхлэн тодорхой хугацаа өнгөрөн. Морин хуур модон цартай болсноос хойш Монголын олон арван хөгжим урлаачид энэхүү хөгжмийг мэрэгжлийн болон нэг стандарттай болгохыг хичээсээр морин хуур урлах нэг хэм хэмжээг тогтоосон юм. Иш толгойн хэсэг нийтдээ 77 см орчим, тоглогдох ашигтай хэмжээ 44 см орчим байна. Морин хурын гайхамшигт хөгийг ихшгийг гаргах дууны хайрцаг буюу царыг хийж эхлэж байна. Дөрвөн ижил хавтанг хайрцаг хэлбэрт оруулан цаводж бэхлэн. Ингээд булан бүрт 2-2 см хэмжээтэй жижиг моднуудыг наах ба энэ нь царны хажуунуудыг хөдөлгөнгүй барьж байхад зориулсан юм. Хэлбэр дүрсийг гажихаас сэргийлж хит хитэн савх моднуудаар тулна. Урлаач сонгосон модороо 4 ижил хэмжээний хавтан хийх бөгөөд ширхгийн тааруулж 2-2-оор нь 1 хавтан болгон наана. Харин үүнийг ив нийлүүлэх гэж ярьсаар иржээ. Магадгүй энэ нь морин хуур хөгжмөнд агуулагдж байдаг ардын олон бэлэгдлийн нэг байж ч болох юм. Харин нөгөө талаараа мөн л бат бөх байдал дуу дууралттай холбоотой. Харахад хэмжээгээр адилхан хоёр хавтанга нэг нь ар нөгөөг нь нүүр болгон харилцан адилгүйгээр хийнэ. Мөн морин хуур нэг бүрт дахин давтагдашгүй өөр өөрөөр хийгдэнэ. Нүүрэн хэсгийн хавтанд эмжиг хэлбэрээр үйск химих нарийн модыг шигтгэж наана. Бараг зүгээр л нэг зураас шиг харагдах энэ нарийн модыг ажил болгон ингэж шигтгэх нь ядсан гангараа огтхонч биш юм. Нүүрэн хэсгийн моднуудыг ширхэгийн дагуу цуурхаас хамгаалах чухал үүрэгтэй гэж хэнийч санаанд буухгүй үзье. Царны нүүр арыг хийхдээ тусгай зузаан хэмжигч багжаар хэмжихээс гадна урлаач өөрийн туршлага мэдрэмжээрээ аль хэсгийг нэмэргүүлж аль хэсгийг зузаан хивээр нь орхихоо шийднэ. Ингэж тогтоог тогших нь модыг хөглөж байгаа хэрэг. Мөн царны нүүрэнд дуу гаргах нүх хийх хэрэгтэй. Морин хурын ширэн царыг модны цараар солилсон цагаас эхлэн дуу дууралт урагшаа гарч байх зориулалтаар ийм нүх гаргадаг болсон байна. Мөн нүүрний дотор талд дахин нэгэн өвөрмц хэлбэрийн мод наана. Энэ нь чавхцаар дамжин
доод тэвхэнд өгөх чичиргээг томсгож өгөх зориулалттай юм. Түүнчлэн нүүр модыг дотгош орохоос хамгаалах юм. Хажуу хоромд нь наач нүүр араа нийлүүлэн баглаад цаар өөр ингэсэн хэлбэр дүрсээ олно. Цавуудсан цараа сайтар бэхлэж 24 цагийн дараа угсаргаа хийх болно. Сарны дээд хэсэг 20 см, доод хэсэг 28 см, өндөр нь 32 см. Ар үр талын хоорондох зай 10 см байхаар тогтжээ. Сарнд иш суйрлуулахад зориулан нүх гаргаж байна. Одоо хэлбэр дүрсээ олсон бэлтцээ бодож янзлана. Будах лактх нь үзмжээс гадна хамгаалах давхар үүрэгтэй. Бүгэлсэн царыг буруу будаж лактснаас дуу баригдаж хүснээр дугарч өгөхгүй болох нь ч бий. Будаагүй байхад баг зэргийн цангинаж дугардгийг урлаж мөн л тооцоолн хийдэг байна. Чих бол Мэрин хур хөгжмийн хөглөгч юм. Нэгтаршил сайтай, өөрөөсөө өнгөтэй ум хар юм уу? Улаан дүүг мотор хийдэг байна. Одоо бэлэн болсон царандаа хамгаас чухал дуу дамжуулах модыг тогтооно. Энэ жижигхэн мод царны нүрэнд доод тэвх тогтоогдох хэсэгт чавцаар дамжин ирэх чичиргээг нүрнээс арлуу дамжуулах том үүрэгтэй юм. Ингээд ишэнд тусгайлан бэлтгэсэн чихээ угсарна. Чавхцыг дээд доод хэсгээр нь жижиг модоор тулах хэрэгтэй. Үүнийг тэвх гин. Тэрхийг мөн элдв чамин хийцээр хийж болох юм. Энэ л гэхэд монголчуудын дээдлдэг дөрвөн хүчтний нэг арслангийн төрхтэй байгаа биз. Одоо хорвоо дэлхийг гайхшруулсан хоёр чавцыг бэлтгэх ажил хүлээж байна. Мэрин хур хөгжмийг үнцэнтэй болгож байгаа мөн чанар нь гагцхүү хялгсан чавхтас гэж мэрэгчлэлтэн судлаачид дүгндэг. Хэдийгээр харахад хоёрхан чавхтас байгаа ч гэсэн үнэндээ нэг чавхтас нь 100-аас 120 ширхэг адууны нарийн сүүлнээс бүрддэг байна. Мэрин хур хөгжмийн зэмсэг нь бүдүүн нарийн чавхтастай бөгөөд монголчууд жилийн 365 хоногийг бэлэгдэж ийм тооны хялгасыг Нарийн болон бүдүүн чавхтас номонд хуван уралдаг уламжлалтай. Хялгасаа багцлж тавирхадж байна. Бат бүх чанартай мянцсан уцыг гурваар зүлжиж өгсөө бэлтэх ба энэ нь ишэнд хялгасыг сүглэхэд дүхмтэй болох юм. Урлаач бүр өөр өөрийнхөө аргаар хялгасыг боловсруулах ба анхаарах зүйл нь хялгасыг гимтээлгүйгээр цэвэрлэх явдал юм. Мөн дивтэх бас нь хитрхи халуун байх юм бол сүүл агшиж мэднэ. Мэрин хурийн хоёр чавцсан арга бэлгийг бэлгэдэж байдаг.
Нарийн чавхц нь бэлэг хялгас буюу сайн гүний сүүлээр, бүдүүн чавхц нь арга хялгас буюу азаргын сүүлээр хийгддэг байна. Дуусаад дор хаяж 24 цаг огт оролдолгүй айлгана. Урлагийн дараагийн урлаг зүйл бол нум. Дэлхий дахинд хялгасыг хялгасаар хөрөөдөгч ганцхан хөгжмийн зэмсэг байдг нь морин хуур хөгжим. Морин хуурын нумын хүндэн хүртэл нарийн тогтсон жинтэй. Энэ бүх нарийн чимглэлүүр ур ухаан шаардсан гар ажиллагааны эцэст сая нэг морин хуур хөгжим бэлэн болж байна. Одоо бол морин хуурын хосгүй хоёр чавхцыг хөглөхөл үлдлээ. Тоглох хай, тоглож байгаа хүнээсээ шалтгаалan харилцан адилгүй хөглөнө. Урлаач хүний ур ухаанаараа оруулсан хуураар хүний сэтгэлийг хөдөлгөн хөгжмдөх амглан хийгээд сэтгэл хөдлөхөн мөч. Thank you.